гоё юм бэ. Баярлалаа. Бүгдээрээ танилцсан уу? Та хоёрыг хэн гэдэг вэ? Намайг Алтан шагаа гэдэг. Намайг мөнгө шагаа. Яна нэр нь хүртэл ямар хөөрхөн юм бэ? Та хоёрыг хэн гэдэг вэ? Намайг ижил цэцэг гэдэг. Их цэцэг. Намайг бавд өрч гэдэг. Ээжээ. Яасан би? Үгүй яагаачгүй яагаачгүй. Уучлаарай зүгээр та хоёр нэрээ хэлэхдээ дундаа жоохон паузтай хэлээд гоё сонсогдох юм байна шүү. Тэгэхгүй бол огцом хэлэхээр зоччих шүү. За за за. Баяртай их чи. Баяртай. Баяртай охтуудаа. Яна. Ямар тэнэг нэртэй юм бэ? Бавд болж явах тий. Оо ээ. За яасан бэ? За. За төрүүллээ шүү дээ бид хоёр. Тэр олон дотор чи одоо хөгшин гэхгүй хоёр ихэр зүгээр тэн дотор чи бүр байхгүй гоноогоор бүр төрүүлсэн бид хоёр. Гараа бэр яваад. Энэ алтан медаль. Алтал гэсэн шүү дээ. Энийг эвдэж эмэг бүгж хийнэ энийг. Ястаа сайн. За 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 за. За ээжтэй баяр хүргэе. Баярлалаа. Хэлдэггүй яа. Ингээ томоогоо ингэж үнсээд байдаг юм аа. Яшгаа яшгаа. Өө энэ нь ингээ гомдчихдээ юм аа нэр. Гомцоо гомцоо яшгаа. Яах тэгдэг юм бэ энэ ч одоо. Би яах вэ? За ээжтэй бас баяр хүргэе. За. За за ястаа мадагнаа шүү дээ. За одоо гурлаа. Жижгээгийнхээ гараас барьж яваад ахтай юу яшгаа яшиг. Гомцоо гомцоо адилхан ээж төрүүлээд ирчих. За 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 гараас барьж энэ төр. За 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 уучлаарай. За баяр хүргэе ээжтэй ямар гоё. Томоодоо дөрөв цэцэг өгөөд ахтай яадаг байна. Энэ одоо яасан бэ? Гомцоо гомцоо яшиг. За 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 за. Гоо яах чинь гэдэг юм бэ жижигээ чи. За за наа. За ээжтэй баяр хүргэе. Оо за яг ингэ. Би таарин гол зогсчих. Та хоёр миний зэрэг үү? Аа. Тэгэхгүй бол нэг нь уйлна штэ. За жижигээгээ. За тоглосон юм аа тоглосон. Алин болгоом охиноо ингэ зовоох вэ хоёулаа нэ. Тийм штэ. Айсгээл би минтэйгээ барьцалтаал хоёулаа ингэж яах. За өнөөдөр их сайхан өдөр. Цэцэг чихэр жимсэн думсан өдөр байш өнөөдөр. Бид хоёр нэрээ ерөөл мөрөөл магтаал загтаал энэ төр гэл хэлсэ хэлсэ. Бүгдийг хэлээ. Хаач магтаалын төрөл төрүүлээ. Тий. Ямар энэ ерөөл төрүүлээ. Тийм үү. Ёстой гоё. За за за. За харих уу? Үгүй ээж. Би таярт өнөөдөр гоё баяртай мэдээ хэлэх гэж байна. Юу вэ? Өнөөдөр би найз залуугаа гэртээ авчирна. Бодоо бодоо миний бодоо бодоо гэж чи. Бодоо гэж чи юу гэж байгаа чи? Яагаад ч үл энэ нэг юм зүгээр тэгээд нэг эр хүний гарын шүүс болох гээд явах гээд байгаа чи юм. Би бол шүүс явсан хүн шүү би бол зүгээр. Болж чи зүгээр. За. Болж болж болж. Томоо чиний үе өөр. Одооны энэ охтын маань үе өөр. За миний үе яасан? Миний үед яасан? Чулан зэмсгийн үе юу? Адилхан л энэ үед байсан мэдүү чи. Болоорой чи зүгээр яагаад ч үгүй зүгээр. Болж болж болж. Үзээч. Үзээч. Айсгээд чулуудаад наадах чи тэгээ хэлдэг юм уу? Хэлдэг юм аа. Хей. 3 сарын өмнө танилцсан юм байна. За тэр нь яах вэ? Тэр нь яах вэ? Тийм байхгүй юу? 1 сарын өмнө жожид буудал томж. За тэр нь яах вэ? Тэр нь яах вэ? Өндөр цагаан залуу байна да. Өндөр цагаан. Тий, яг үнэ. Өндөр цагаанаар яах гээд байгаа юм? Өндөр цагаан, өндөр цагаан ингээл өндөр цагаанууд нь тэгэл дандаа улсын их хурл дарга цэрэг мэрэг болоод явж яадаг. Намхан борууд нь ууланд нинжа минжа болоо явж яадаг. Өндөр цагаанаар ер нь яадгийг ер нь. Өндөр цагаанууд дэмий дэмий дэмий. Хөрслөх хөөрхөн хөдөөний бор хүүтэй суу. Тэрэн дээр хамаагүй дээр. Тамаа өндөр цагаан хэрэгтэй үедээ хэрэгтэй шүү. Юу нь хэрэгтэй вэ? Чи өдөрийн скам дээр байгаа юмыг авч чадахгүй байгаа юм биш. Ингээд аваад. За намхан боруу төөрхөн бор сандал тавиал тэрээ чи авчихын зүгээр. Авхаа хөрүүл заа. Яшиг шиг би нүүр өгөхгүй шүү. Би лам нүүр өгөхгүй ундрмаа зүгээр. Яшиг би явдаа хороо хороо орчоод яваад очие. Би лам нэрээ нүүр өгөхгүй шүү. Зүгээр маялаараа танаа За зүгээр. миний охин. Томонд царайг нь хараад бүх содод ирэхээр хайгуу За болно. тийм ээ чи хоёул авчирна. Сайхан сайхан эндэгэ дурдал дурдал харин өдөр амтаа хатулсан өдөр амрах косын хорнын өдөр хүчөө баястай Манай гэр таалагдчих чинь үү? Ястай гоё. Хөөе. А Ээж чи хэзээ ирэх юм бэ? ээж одоо удахгүй ирнэ бараг ирж байгаа хаа. За тавга. Миний найз бие барилгүй гоё чөлөөтэй байгаарай заа юу. Аа. Битгий сандраарай. За юу гэж сандарч яах юм бэ? Ямар айлд анх удаа хүргэн болоод орж ирж байгаа юм шүү дээ ямар. Урд нь би бас нэг айлд хүргэн болж ороод хадам ээжтэйгээ яриад үзсэн толгой шүү аа. Даанч хадам ээжтэйгээ таар тохирохгүй болоод салцсан болохоос. Өөс би өнөөдөр бурхан багшаас зөндөө их гуйсан. Бурхан минь ээ. Би энэ эмэгтэйд үнэхээр их хайртай. Би энэ хүүхнээс салмааргүй байна. Надад нэг сайхан хатам ээж заяаж өгөөч гэж зөндөө гуйсан. Бурхан багш миний хүсэлтийг лав биелүүлэх байхаа. Сонссон байхаа. Өө савга. Нэр манай ээж айгүй олон ааштай шиг заяа. Юу? Үгүй яах вэ? Чи тэгэл аян таруулаад байгаад ахгүй да. Арай үгүй л гү дээ. Нэрээ. Э бурхан минь. Арай цөөхөн ааштай хатам ээж явуулж өгөөч. Яа. Тийм а зүгээрээ тэгтээ гайгүй заяа. За за би ямар ч байсан арга юм олохыг л бодно заяа. Хүш хүш. Чи намайг анх гэртээ авч яаж чадлаа? Яасан? Юу яасан гэж чи өөрөө хоёр ижлэгэн том хар нохоо тижээдэг гэдгээ хэллэгүү намайг оруулсан мэт дээ. Тэгсэн чи яасан? Гэрлүү чи яваад орсон чи амар том хар нохоо гүүгээл унтлагын өрөөч ороод хаалгыг нагаад ёо гэсэн чи нөгөөх нь ингээ өөдөө зогсчихсэн шүү дээ харцсан. Чи тэгтээ амар сэргэлэн бас аргалаа үсттэй. Харин тийм. Хэрвээ чамд урд нь хэлсэн бол чи одоо ингэж сайн тогтоохгүй шүү дээ. Хилээгүй гинт оруулсан учраас одоо чи бол манад ороод амар хянамга. За нэг хар нохоор энд байна. Нөгөөх нь хаа байна вэ гэдэг битгийтэй явна үсттэй. Яг би тэгдэг байхгүй юу орохоор. За за. Чи чи За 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 за. За баярлалаа хүүхэ. Өнөөдөр чи одоо за сайн байна уу? Сайн сайн байна уу та? За. Манай ээж. Аа. Нөгөө нэг яриад байсан хүү юу? Өндөр. Танд энэ цэцэг. За за баярлалаа хүүхэ. Өнөөдөр цэцэг жимс хоёр яг орсон өдөр бодоод байна шүү. Тийм ээ. Өш ундраа минийхөө яасан? яагаад ингэ зогсоогоод байгаа юм бэ? Суудгаад цай зүү хийж өгөхгүй яасан Үгүй зүгээр зүгээр би түрүү орж ирээд цай уусан. Уусан юм уу? Тий одоо бид хоёр харин нэг баярт оролцохоор явах гээд яарад байгаа. Баяртаа. Тий. Өш ээжийг аваач. Ээжийг аваач. Юу гэж? Үгүй юу энэ юу залуучуудын хоорондоо тэмдэглэдэг баяраа. Залуучуудын баяр юм уу? Тий аюул бол хөгшин настай хүн очиод даралтна гэсэн магадгүй. За за яадаг баяр юм минийхөө? Үгүй юу нөгөө би биенийгээ айлгаж цочоогоо л байдаг. Сүнсний баяр гэж хийдэг юм аа. Оо айлгна. Тий би эндээс нэг амар баг аваад ирсэн шүү. Ашгүй ашгүй. Юу уг нь шүү дээ айлгах чинь шүү дээ. Эдийн сэргээ сайн байдаг гэж ярьдгийн шүү дээ. Тий. Жохон аагаад өгчих. Яаж ийна хүүхэ? Тийм амар аа. Яаж ийна? Үгүй нөө танаас айгаал Үгүй чи чинь айхгүй байсан биш үү төө? Байж байгаа нэг айхтай харин бүдэг айддаг хүүхдүүгүй юу энэ чинь? Аа? Яа яа. Өгчтэй өгтөө. За дөө ээж нь яваад энэ цэцгийг вар аваад ирээ минийхөө. За ээж. За. Минийхөө гэртээ байгаа юм шиг таваараа байгаараа минийхөө. За за баярлалаа. Хүү, Бурхан минь ээ. Танд баярлалаа. Ёстой сайхан ааштай өгсөн байна. Би ямар ч байсан танай ээжтэй учраа одоо амьдарч болох юм байна. За за ашгүй дээ. За за за. Тэгвэл одоо та Худлаа яриа. өөртөө уучраа удараа. Тэгнэ чамдаа чамгүй одоо би өөртөө өгшин үний аргыг олно. За. Тэгээд чи энэ маань сайхан ааштай ээж байна. Намайг харин тааваараа бай гэсэн шүү дээ. За ямар ч байсан. Чөлөөт аргыг нь одоо байж хахад болох байгаа. Гү та та гураа хаалгатай юм уу? Яаж амжгүй аа та? Энэ нэг юм чи юу яриад байна вэ? Ястаа намайг айлгаж чадлаа шүү аа. Танд нэг оноо өглөө. Нэг оноо өглөө. Ада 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 ада. Энэ одоо өндөр цагаан дотроо мэдрэл муутай нь ороод ирсэн юм уу хайшин? Яагаад байгаа юм бэ энэ одоо? Би хилээд байсан шүү дээ. Тийм ээ, тийм ээ гэж хэлээд баг. Талаараа айда байдаа гэж яасан юм. Яасан чи? Чи яасан бэлэггүй хөгд ба чи? Нас ламптай хүнийг чочоогоод ха? Яаж байгаа чи? Та өөрөө л ингэж цочиж айчвал Хэн? та түрүү би Та битээ худлаа хэлээрэй би. Хэзээ би тэгсэн. та түрүү өөрөө Юу хам та өөрөө түрүүн гэж. Өнөөдөр айлгалцсанаа тэгвэл хоёулаа мэдв. Яасыг настай хүн айл чамайг аа за гайгүй чамайг мэдв. Энэ охин хайчаа бай энэ одоо хэнийг аваад ирсэн бэ эдгээр орондоо. Хайшаа юм бэ энэ одоо. саяхан зү. Ай! Ундраа ундраа минийхөө. Оо. Гараад үсчтэй. Өө ээж болгоомжтой. Ай минийхөө болгоомжтой болгоомжтой баярлалаа бити үрээрээ. Ээж ээж би боогод гин За тэг тэг. Яа. Яа яа яа. Энэ чар ёстой одоо ааштай өгсөн үгүй юу аа? Нэг болохоор зөв зүгээр миний хүү миний хүү гэд. Яаж байна? Үчи чи яаж байна хүү минь хош аваад ирнэ. Яан вэ яан одоо тэр одоо баарн дотроос энэ баарыг аваад ингээ хаглаа хайчдаг. Хэн би? Яана вэ? Мó өвгний минь чандар байсан одоо сүнс гараа явцаа. Сүнс гараа. Хой, Дэмбэр самбо. Дэмбэр самбо. Дэмбэ. Араараа, араараа, араараа. Одоо яана вэ? Чи яадаг хүүхэд бай чи чи. Үгүй, би биш ээ. Юу би биш гэж чи. Чи сая бариа зогсож байсан биз дээ. Чи энэ гэр зүгээр байна гэж байхгүй мэдүү чи. Хөргөн болох гэж байгаа ухаантай юм бол аа? Ойлгож байна уу чи? Хөдөл. Хайлт орж ирсэн хөдлөө, хөдөл гэж байна. Өөргөө юу чамайг. Хөдөл гэж байна би чамайг. Энийг угаа. Энэ миний толгойн альчуур байгаа. Энийг угаа. Энийг угаа. Угаа наадгаа чи. Аль юм юм хагалч юм бэлээ. Яана вэ? Дэмбэ ороорой, дэмбэ яана. Яана вэ? Одоо тэнүүчлээд явсан. Угаа наадгаа чи толгойн альчуур. Яана вэ? Яана би хагалаагүй шүү. Яана вэ? Яна. Дэмбэ, дэмбэ. Аа! Энэ яаж ийна? Иш өдрөө юм угаана гэж энэ яасан Монголд алдсан юм бэ гэж нөө. Үгүй та яагаад? Минийхөө эд ундраа. Энэ хоочиг сав онгоодоороо энэ чи бүгч юм халуун байж. Үгүй нөгөө Эд минийхөө суу суу суу. Ээж. Эд минийхөө энэ гутгаа таажаад. яах яах зүгээр зэрэг. Зүгээр. Хэрэггүй яах юм та? За, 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 за. Үгүй яаж ийна та? Яах юм бэ? Яна. Үгүй та яаж ийна? За Үгүй яах юм бэ? Нэг аа. Үгүй би өөрөө өөрөө. Сэрүүцэн минийхөө. Үгүй та. Бүгч юм халуун байж. Үгүй зүгээрээ. За. Үгүй яах юм бэ? Яна. Ундраа яна. Эд өгөөд. Үгүй би өөр усан дугаа чи ядаа. Үгүй наа чи таны Аа. толгойн чалчур. Минийхөө ингээ сайхан булчингаа авч. За юу. Яна. Ээж нь дэлгүүр яваад ирье. За юу. Өнөөдөр хүүтэйгээ баяр тэмдэглэнэ. Яна. Ер нь надтай бүр хамаагүй байх гэдэг юм болов аа? Оо тэгвэл одоо ёстой өөрийнх нь хүслээр бүр хамаагүй байгаад өгөө. Чөлөөтэй сах. Ер нь тэгэх гээд байх шиг байна да. Оо тэгвэл нэг хөрх бас хөгсөн настай улсуудын бас нэг санаа намардаг тал байдаг шүү. Хой. Яаж байна? Булчингаа арчиж байна. Одоо миний толгойн альчуураар уу? Тийм ээ. Одоо миний булчингийн альчуур болсон. Чи яасан ариун босч наанасаа чи. Я. Яасан ариухан амтан бай чи. Хэн чамайг толгойн альчуураар. За гайгүй. Та өөрөө л намайг За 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 за. Арч. За гайгүй би чамайг одоо дүүжилнэ мэдүү. Аа? За тоглосон юм аа. Ундраа. Тоглосон юм аа. Тэр юм бэж. Ийшээ нэг зойрлуу ордог юм уу? Зойрлуу Хаашаа? орж. Зойрлуу орё. Оо юу яа? Манах Би орч, би орч. чи чадахгүй чи чадахгүй манах доошгоо 35 м гүн зойр. Шал тэмээ тэгээд ч манай зойр сүнстэй. Айгуул чамааг өрөөл аап гээд авна штэ чи. Намайг бол тань нь мэдв. Маа эннээс барьж би нэг тосын тэрхэн нэг наашин чаашин төхүүлье гэж бодож байна. За унаата тавил та хөөе. Чи чи яасан хайт барил та. Үгүй тавил та наатаа хөөш. Чи чи ямар хайшаа хүүхэд вэ? Энэ одоо юм ойлгодгүй өндөр цагаан нороод ирсэн юм уу? Гаран дээгүүр ингээ гүйлгээ явуулж болохгүй байх уу хүмүүн? Гаран дээгүүр гүйлэг. Ээ 35 м гүн шүү хүмүүн. За Яна ундраа. Аа. Ээж яхсан зорд орох ч юм уу? Ээж нь орж нэг тос зүгийн бадын тэрхээ авчирдаг юм уу? Ингээ орчд юм уу? За явуул 50 50 50 За 50. за. Та болгоомжтой буугаарай. За за тэгээ тавиач хөө энэ ямар хаашаа ингэ. Аяархан буугаарай. За эсвэл цуг орох юм уу? Цуг орвол аавгаад ингэ штэ хүмүүн. За сайхан тэгээ тавиад тэгээ тавиад явуулаад бай хүмүүн. Та аяархан буугаарай. Яардгүй буугаарай. За. Минийхөө. Наашир наашир. Наашир. Үгүй. Та чинь цаагаараа хаалгатай юм уу? Ой минийхөө наа. Яна. Минийхөө наатаа тавиад Үгүй наашир. болохгүй байгаа. За ирэхгүй би ууралдаа шүү. Үгүй энэний цаана. Би ууралдаа шүү. Үгүй энд нэг юм байна. За минийхөө наатаа тавиад хүрээд ирээ. Зүгээр үү? За наашир наашир наашир. Ээж нь хүүтэй. Минийхөө наашир. Та гайгүй юу? Ээж нь хүүтэй юм аа. Үгүй. Та зүгээр үү? Би аав гэж тийм чи. Тэр доошогоо та. Энэ хараа энэ та. Чи чи яаж вэ? Үгүй яана. Яана одоо. Мөн хүүгээр арай их тогловоогүй юу? Харин тийм ээ. Чи л өөрөө тэгээд байсан шүү дээ. Хоёр нохоогоор айлгсан юм а. Та хоёр хоёр ихэр гэдгээ бити мэдэг дээрээ энэ төр гээл байсан. Би тэгээд таярыг ийм амар тоглоно гэж яаж мэдх юм? Яана вэ одоо? Томоо. Аа. Энэ чинь анхнаасаа л өөрөө сүнсний баяр инээ тэрээгээд л маяглаад байсан гэдэг зүгээр. Тийм шүү дээ. Хайд айлгалцсан юм айлгалцсан гэж байсан шүү дээ. Энэ одоо царайн цайгаад энэ нэг мөсөн сүнсний баярт явцсан юм биш үсттэй. Гайгүй байгаа. Энэ одоо яаж бодохоороо орон сууц нь 35 м гүн зойр байдаг гэж бодвоо. Ястай. Доор дөрвөн давхрын айл байгааг мэддгүү юм байх та. Ундраа. Айдга айдга айдга. За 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 юундаа ах вэ хүмүүн? Миний ард байгаа чи миний сүнс шүү дээ. Дахиад айдга. Миний ард байгаа чинь миний сүнс шүү дээ. За тоглосон тоглосон тоглосон. Хүнд нэг хадам ээж байдаг бол чамд хоёр хадам ээж байгаа гэдгийг санаж яваарай хүмүүн. Ястай. За тэгээ ганц охины минь гомдоох юм бол ард талд нь асаалттай хоёр танк байгаа шүү. Ээ хилээд юу хөө. Энүүтэй ер нь өнөөдөр жингөө сүнсний баяр хийнэ аюулаа мэднэ. Орой унтчих яхад нь хоёулаа цагаан говцтой орно. За яв. Яа яа яа. За. Энэ Ховга намайг уучлаарай. Манай ээж чи хоёр ихэр байхгүй юу та? Хоёр ихрээ. Тийм ээ. Ээ, бурхан минь ээ. Та надад ямар өгөөмөр хандаа вэ? Ямар харамгүй загнаа вэ? Ингэртэн эхэлж хамтдаа Сайхан амьдрнаа.